За, сайн байцгаана уу? Та бүхэндээ Намасте йогийн олон улсын сургуулиас зохион байгуулж байгаа жирэмсний йогийн 20 цагийн мэргэжил дээшлүүлэх сургалтын видеог хүргэж байна. За, энэхүү сургалт маань болохоор Vinyasa йогоор мэргэшсэн буюу жирэмсний йог хийх үед хүмүүс хэрхэн амьсгал хөдөлгөөнийг хооронд нь хослуулж жирэмсний эхэн, дунд, сүүл үед болон төрсний дараах бие сэтгэлээ хэрхэн нөхөн сэргээж авах тухай энэ сургалтанд түлхүү ордог. За, Vinyasa йог гэдэг маань ямар учиртай юм бэ гэвэл Намасте йогийн олон улсын сургууль маань Vinyasa арга барилаар заадаг бөгөөд алгуурхан алхам алхмаар ойртох гэсэн утгыг илэрхийлж, үр дүнд нь онцгой газар аваачих гэсэн ийм одоо тайлбартайгаар явдаг. За, тэгэхээр хичээлээ бид нар аль болохоор алхам алхмаар амьсгал хөдөлгөөнийг уялдуулан гүнзгий мэдлэгтэйгээр заадаг байх тийм.